За, Тарган сайхан үйлжиж хуржиж байна уу? Сайхан Сүрэг тарган сайхан үйлжиж байна уу? Сайхан. Ажил дүрэлт тавлаг таны. Ажил тавтай байна. Та их сайхан үүл гарч байна. Сайхан үүл, үнэтэй сайхан үүл болж байна амжилт. Сар шинэ дөхөж байгаа дөхөөд ирэхээр нэг юм болдог даа, налайгаад. Тийм, налайгаад нэг сайхан болчихоод байна шүү. Нэг цаанаа нэг байдаг тий. Тий. Агаар салхин наран хүртэл бүх юм нэг гоё. Сайхан. Энэ манай Австрали аймгийн Жаргалант сумын нэгдүгээр баг. Нэгдүгээр баг. Хөнжил тий. Хөнжил баг. Тий, Хөнжил баг. Хар бургас гэдэг газар да. Сайхан ангай. Тэгээ бид Энэ жил цас мас нь бол их сайхан. Ер нь гайгүй. Манайх чинь цас багтаа сайхан жил гарч штэ тий. Сүрэг тарган сайхан үйлжиж байна уу? Тарган сайхан үйлжиж байна уу? Сайхан үйлжиж байна за. За, сайн байна уу? Сайн явж байна. За, сайн байна уу? Сайн явж байна. За, сүрэг тарган сайхан үйлжиж байна уу? Сайхан үйлжиж байна. Сайхан их сайхан үйл болж байна. Ажил дурлан тавлаг байна. Өө, тавтай. За, сайхан үйлжиж байна уу? Сайхан үйлжиж байна. Та сайхан үйлжиж байна. За, ажил албан тавтай юу? Өө, ажил тавтай. Овгуудынхаа шаргалын гадуул. Та хэд маань буугаад ирлээ. Энэ манай хурлын төлөөлөгчд яваа, багийн дарга яваа, тамгын газрын дарга. Оо, за, сайн байна. Энэ нэг бүрэлдэхүүн. Сүрэг тарган сайхан үйлжиж байна уу? Сайхан үйлжиж байна. Сайхан үйлжиж. За, сайхан. Сайхан үйлжиж байна. Сүрэг За, Эсхэл ууртан барь цуврал нэвтрүүлгээр Хөвсгөл аймгийн Хойд талын Нархтын гурван сумаар тойрлоо. Төмөр уулагт бид нар жоохон бас ажиллалаа. Тэгээд одоо Халхын гурван сумаараа одоо ингээ сайхан тойрохоор Жаргалан сумандаа бид нар морилж ирлээ. Бас нэг сумын аварга малчдынхаа одоо бас гардуу жихүүр тойрж явж байна тийм ээ. Тийм, гардуу жихүүр тойрж байна. Одоо сайхан шагналын хотонд нь очихоор ингээ бид нар. Тий. Энэ чинь бүр дээхэн үед бүр байсан зан шиг. Тий. Тий. Одоо нэг дуудаал өгш бүр нэг зорж очдог. Тий, айлаа хүндэтгээд тэлээ. Энэ бол бас нэг малчин түүнээс хүндэтгэлийн юу шүү тий. Нэг тэгэлгүй яах вэ? Бас жаяг шүү дээ бас тий соёл. За, одоо хэнийх гэдэг айл очив гинэ. Отгонбаяр. Одоо энэ айл юм уу? Одоо энэ айл ерөөсөө л энэ. Оо, энэ. Тий. За, бид очих уу? За. Сайн байна уу? Сайхан үйлжиж байна уу? Зүг дарган сайхан үйлжиж байна уу та? Сайхан үйлжиж байна. Сайн байна уу та? За, сайн байна уу та? Сайн үйлжиж байна. За, сайхан үйлжиж байна уу та? Я. Өргөмжлөл. Хүндэт Гэлгээ овогтой Отгонбаатар танаа. Отгонбаяр танаа. Хөдөө аж ахуйн салбарт олон жил үр бүтээлтэй ажиллаж, өвөг дээдсээс олгожлон ирсэн буянт мал сүргээ өсгөн үржүүлж, малаас гарах ашиг шимийг нь нэмэгдүүлэн, малынхаа үйлдвэр угсааг сайжруулан, ажил хөдөлмөрөөрөө сумын малчдыг мандайлан элдвэт эрдэнэ тэмээх модон ногоо жилийнхээ сар шинийн босгон дээр сумын аварга малчны болзлыг хангасан тул баяр өргөж өргөмжлөл дурсгалын төлөө шагнав. Буянт мал сүргээ өсгөн үржүүлж, баг сумынхаа малчдыг манлайлж, аймгийн аварга малчин болохыг ерөөл өргөе. Жаргалант сумын иргэд хурлын дарга Ил Алтуяг, Жаргалант сумын засаг дарга Д Амар Баясгалан 2025 оны 2 дугаар сарын 28 гэсэн өргөмжлөл байна. За, аймгийн аварга болоорой. За, аймгийн аварга болоорой. За, ингээд эцэг өвгдөөс уламжлалдан ирсэн Эрдэнэт мал сүргээ өсгөн үржүүлж сумынхаа малчдыг манлайлан сумын аварга малчин болж байгаа хоёр дүүдээ баяр хүргье. Тэгээд цаашдаа улс аймгийн аварга малчин болоорой. Энэ уул зэрэг Дархан уул аймгийн Жахланбайр гэдэг ахаас авч ирсэн. Аймаг алдарт. Шүдлээр автарч ирсэн. Эцэг тал нь угаас Дархан уул аймгаас их Дархан угаас Дархан хоёулаа Дархан. Оо зөв. За сайхан хурлын хөгжлийнхаа сайхан түрүү. За энэ ордоо медалнууд явна гэдэг байна. Анхны медаль энэ алтан медаль байгаа даа. Аа. Бүс тав орсоо. Сумын аргийн 40 гаруй 50 53 медальтай азаргал байна дээ. 50 гаруй медаль. Тий. Сайхан. Түрүү нь 25 дөрөвтэй. Тийм сайхан урдан буян зай маш агаас. Оюун Бүсүүдийн медалууд. Мөрийг бас нэг таньдаг бас нэг эрдэм байна. Ер нь бол эзнээ хайж явдаг гэж. Би лахтайгаа зогссон. Нийтэд ирэхээр тэр сайхан хурдан шидэнж нь бас гардаг гэж. Жахланбайр ахтайгаа згал гүрээ авлагсаа авсан. Тэгээд надад сайхан ээлээ гэж байна. Сайхан хурдан буян заяас. Азтай л байна гэж бодсон. Хурдан морийг одоо уяа чулган өөрөө шинждэг байх. Нүд хурц байвал зориг зүрх сайтай л нүд хүнтэй. Нүд хөмсөг сайтай зузаан байвал зориг зүрх сайтай л гэдэг ярьдаг. Олон адууны дунд одоо давхад нөгөө тавихгүй тий халираад авахгүй. Халираад авахгүй. А Жаргалдаа хоёр түрүүлсэн Жаргал сумдаа. За Жаргал сумд хоёр. Тий Жаргал сумдаа хоёр түрүүлсэн. А бүсгүүд болохоор Төмөр уулын бүс амаа үзв. Завханы төлөвтэй бүс амаа үзв. Завханы эдрийн тэлмэнгийн бүс амаа үзв. Өө за. Ноднин тосонгийн зууд юунд очиж бүст очиж айргийн таваар болсон. Алдраа тий. Алдрааны зууд айргийн таваар орж ирсэн 22 онд. Аа. Тэлмэнгийн 90 жилд айргийн дөрөв орж ирсэн. Ер нь сайхан амжилт гаргадаг юм аа. За Жаргалант морийн суурь туяаштай холбоог 1995 онд Жавзангийн Халтар дарга гэдэг хүн анх тэргүүнээр нь ажиллаж байгаад дараа нь Лавга дарга сумын эдийн засгийн дарга байсан Лавга дарга ажиллаа. Дараа нь Мөнхчулуун за Бат Эрдэнэ Баатрын Ганбат гэдэг. Нийтдээ хичнээн уяаш байна. Нийтдээ байх ер нь бүртгэлтэй байж нэг 70 орчим байгаа. А тэрнээс яг идэвхтэй одоо уяа соёлго хийж байгаа энэ хүмүүсүүд нь бол нэг 50 орчим л юм. Морьдоо одоо уяачид маань бас хэр илүү болж байна залуучууд. Сүүлийн үед ер нь морины спортыг их дэмждэг болсон. Залуужаад байгаа. Одоо өвөл зун нөгөө одоо адуучин тэмцээнийг бас зохион байгуулдаг боллоо. Манай чинь нөгөө нэг хангай газар учраас уурагалж барих, бугуйлдах тийм асуудлууд ер нь их бага юм хашаанд тасчгаад барьдаг байсан бол одоо сүүлийн үед ер нь морио уурагалах, задгай бугуйлдах тэр тэмцээн уралдаан, морь өлгөөлөхийн тэмцээн уралдаанууд ер нь сүүлийн үед нэлээ их хийдэг болон уяачд маань идэвхтэй болоод залуучууд маань нэлээ адууны соёлыг их гаргадаг болсон. Тийм сүүлийн үед тийм болж байна. Би 2018 онд Вэжтийн холбооны тэргүүн болоод 5 жил хийгээд 2023 онд одооны Вэжтийн холбооны тэргүүн Эрдэнэ гэдэг залуудаа авчирч ирсэн. Ер нь бол одоо Монгол адууныхаа генийг алдагдуулахгүй. А Монгол адууныхаа генийг ер нь алдагдуулахгүй. Ер нь барьж яваа. Тийм барьж яваа. Яг нь уралддаг адуугаа бол яг хөө зохих хэмжээгээр бас үржүүлэгд оруулаад бас шинэ цагийн Монгол адуу гаргаад бас сайхан уралдаж байна. Тэр нь ч одоо угаасаа цагнаасаа угаасаа шаардлагатай болоод байна. А тэрнээс биш яг зөвхөн бичээрийн адуу маань бол төсвөр тэвчээр хатуужил тэрийг бодоод бол яг монгол чигээр нь л өсгөж үржүүлж байгаа даа ер нь. Тий. Аймгийн аварга, аймгийн алдарт уяач ер нь хэд вэ? А энэ жил 15 дахь аймгийн алдарт уяачтай болов. Тий. Манай сум. Монгол адуугаа сайхан зөв унаж, зөв сайхан дээдлэн авч явах. Бэлхүүснээс дээшээ одоо Монгол адууны хэрэгслийг одоо үүдэн зааж явдаг тийм ээ. Яг Ийм л одоо бид Монголын ганц төрийн сүлдэндээ мөнхөрсөн адуу гэдэг бол сайхан ухаантай. Дэлхийд одоо алтан тойрогоор тамгуулсан юм сайхан. Монгол адуу дэлхийд ер нь хүрээгүй газар бол байхгүй шүү дээ тийм ээ. Энэ явна Сүхбаатар гаралтай адуу. Манай найз л Хуйг гээд найзаас авч ирсэн. За. Соёол үр авч ирсэн. Аа. За Жаргалт соёолон төрүүлсэн, энд ноднин төрүүлсэн их мөр Суманда. Суманда. За. А бүсүүд зөндөө орсоо орсон. Тэлмэн төмөрлөгийн бүс. Сайхан. Бүс дөрөв орсон мөр. Сайхан урдангийн зай хийсэн маш энийг сайхан морь байгаа. Гэдэг сайхан тэгээд энгэр эзэндээ ч энгэр дүүрэн медаль, өөрөө ч сайхан одоо тэгээд энэ тэргүүн юмдаас медаль тэгээд. 13 дахь морь ингээд сайхан л баярлаж байгаа намайг. Хаа ч наадамд очив аян морь чинь баярлал орж явдаг. Өнөөдөр та ингээд бас морио ингээд соогоол явж байна. Ер нь бол хурд. Ер нь энэ гар салахгүй байна даа манайсаа. Аа. Морио байнгын хэрэгтэй л мориныхаа хажууд байх юм биш үү? Завгаараа тэгэл мориныхаа хажууд дээрээ суучдаг. Бас эсэн зэрэглээл. Тэгээд нэлээж мал нэлээ арчилгаа орно тийм ээ. Ер нь мориныхаа хажууд л яаж ижил амжилт гаргах юм шүү дээ. За наач юу байна да. Тий. Олон гарын бас өмнө болсон. За хэн гэдгээ? Баяр. Аа. За хэдэн жил морь унаж байна? 3 жил унаж байгаа. 3 жил унаж байна. Мундаг. Энэ жил сумандаа хоёулаа түрүүлсэн азарга морь хоёулаа. Хоёулаа. Тий, хоёулаа. Аа. Морь унаад явахад сайхан байна уу? Чангаар юм. За тэгээд морь унаж явж байхдаа бас одоо тэгээд уяач хүүхдэд давхар сургадаг да тий. Тэглээ. Амын бас яг уу татаал явах уу. Тэгээ морио ороод ирэхээр яг уу. 50 өгөх үү. Хүүхдийг бас давхар сойлж. Хоол намайг баг баг гэдэг байсан шүү дээ. Тэ. Сайхан. 25 онд сайхан сумын аварга малчин боллоо. Баяртай байна. За тэгээд энэ мал сайхан байна. малаас гарч байгаа сайхан буянаа бас улам л дээш нь өсөн өсөж үзүүлээл хамгаалан да сайхан улам сайхан явуулна даа гэж бодож байна. За барьдан дээр ачин даа болоо. Би чи улс бүс том наадамд очихоор морой сайн маш юм үү? Аа тэр аахын төлөө хоёлаа үзэн шиг хөлөө. Явдаг шүү дээ. 700 унсан тийм ээ. Хэдэн жил өмнө? 9 дугаар 10 дугаар 10 дугаар тоонд уу? 10 дугаар анги. Тэгээ сургуульдаа суугаад малаа хараал морины вэнээс соёлцаал бид гурав тэгэхээр эз дардаг юм да. Манай хань бас нэлээд нэмэр болно. Тэгээ хоёр хүн чинь хамтарч аялал зүтгэхгүй бол бас болдоггүй юм байна. Хоёулаа бас хоёулаа наадамд явна биш наадамд тусангаал явчихсан хар гэрээ аваад үлдэнэ. Яг малдыг хараал гадаа орж гэрт орж энэ ажлыг гэл гадаа гарч эрийн ажлыг л хань чинь тэгэл явдаг шүү дээ. Сайхан алтан дөрвтийн буянгаар ариг дөрөв аваад сайхан явд юм аа сайхан явд. Монгол одоо адуу гал эдэлж хазаанагт ойдон тайв гэж зөвлөдөг юм да бид нарт. Ер нь морь ерэн ямар гэж л зөвлөдөг юм байна шүү дээ. Ер нь сайхан доо морж сайхан шүү. Ер нь их амартай. Гоё байдаг ш. Би морин дээр л байвал их сайхан. Морин дээр ирчэл морио уяал наадамд яваал лайг дөрөв аваад явах сайхан шүү доо. Тэр жаргал байдаг юм даа нэ. Хотын чинь завгүй л байдаг шүү дээ. Морь замдаа дижилээ бидээ гурлаа. Одоо бас идэ гурлаа. Мормлаа янз л аваалаа. Цэвэрлээд. Сайхан цэвэрлж. Өрөө тэр өрөө сайхан. Угшлан хаанаас гаралтай? Энэ одоо жаргал төгсөлт хатуу. За медалийн зүйл. А наа чинь аврын бооцоо хоёр гоо ариг цаад байгаа юм тэгээд айхтар уяаг. Сайхан Монгол ард үгээс. Хэдэн жил морь унаж байна? Оо 10 жил морь хийж байна. 10 жил. Аа. Ер нь бол морийг одоо арчилж сойх уях бас их нарийн тоож байгаа юм байна. Аа тэгэлгүй байх одоо. Морж одоо тэгэл улам л их нарийсж шээ. Ер нь одоо яаж юм тэжээлээр явж байна? Дан тэжээлээр. Одоо бичээрээ бол одоо морь улдгаагүй болчихсон шүү дээ. Өвсний гарц багасаа. Тийм өвсний гарц тэгээ чи угаасаа тэгээд тэжээлгүй морь бол тэгээд ер нь уралдахааргүй болчихоор байна. Дээр үеих шиг одоо нэг сайхан өвсний гарц сайтай нөгөө малын бас нэг нөгөө нарийн хэмтэй ургадаг ургамлын тоон. Тийм, ургамал нь одоо ерөөсөө ургахаа хичээд нэг дээр үеийн нэг хэмтэй гоё янз янзын нэг ургадаг ургамал нь ургахаа хичээд. Тэгээ тэрийг орлуулж одоо тэжээлээр нөхөж ш тэр нь. Зөв. Тэгж л одоо тэгэл. За энэ хаврын бооцоонд 1 2 3 архицаад байгаа юм аа. Аа. Угчлан хаанаас гаралтай? Угчлан одоо энэ Дашванжир газ алдаад байгаа. Одоо тэгээ Алтайгаас авсан юм аа. Зөв. Одоо тэгээ энэ жил соёл гэдэг чинь. Моринд бол тэгэл одоо их олон талаас нь шийддэг гэж байгаа тий. Нүд бол одоо зоригийг хэлсэн. Нүд давхрааг хардаг бас уцаа. Нүд дөлгөөхөн том бойл нуур шиг нэг багтаам сайтай. Чээж төвгөр, хуурай хумбан, чихний уг бүдүүн гэл тий. Их олон зүйлийг бас хардаг. Аа тэгээ одоо сүүлийн үед одоо энэ одоо ч бас үе бүдүүн буюу сайн байна гэдэг тий. Аа. За энэ сайхан Монгол одоо энэ Баянхонгор аймгийн гурван булгийн өвөө гээд миний хуурай ахаас авч ирсэн. Дагаа Баянхонгорын гаралтай. Тий, Баянхонгорын гурван булаг алтаад байгаа юм. За тэгээ сумын наадамд элсэн түрүүлж харигдсан. Сойлон сумын наадамд 19 онд түрүүлж ирсэн. Энэ халзан морь их насанд түрүүлж 19 онд хоёулаа. Тийм. Хэдэн нас уу та? Би одоо 3 4 нас. 3 4 нас. 4 настай л байна да. Энэ жил одоо тэгэл 4 нас. Тий, хоёр их насны морьтой. Нэг азарга нь хавчиг азаргатай. Энэ халзан морийг энэ Алтуугаас авч ирсэн морь юм аа. Сүхбаатарын Мөнххаан морь байгаа. Тэгч. Зөв зөв. 19 онд их насан түрүүлж ирсэн юм тэгч. Одоо даа сумын наадамд олон түрүүлсэн юм тэгч. Тэгээд Багасхан наадамд айраг дөрвөр нь алддаггүй алд. Энэ тийм өгсөлтөр. Хурдан сайхан Монгол адууныхаа тэр уяа соёлыг бас нэг таньдаг, морийг бас нэг таньдаг уяач хүн бас нэг эрдэмтдүүд байна. Эзнээ хайж явдаг. За морь эзнээ хайж ярьдаг гэж ярьдаг тий. Тэгэхээр л адуу ухаантай бол. А энэ хүн бол намайг бол миний доторх юу бол танихгүй юм байна. За тэр таньдаг хүн дээр нь очноо гэдэг чинь бараг ингээд хайгаа явж байдаг гэж байгаа шүү. Морь эзнээ хайж ирдэг гэж нэг ярьдаг юм аа. Тий. Энэ адилхан нөмрөгийн бүс дайрагдаад урьж нь юунд түрүүлсэн. Нөмрөг түрүүлээд ноднин завхны тест хайрагдсан. Соёл үрээ. Завхны нөмрөг сум уу? Тий, нөмрөг түрүүлээд заалан түрүүлээд ноднин соёлон тест хайрагдаад. Тэгээ энэ жил хавчиг газар аймаг сумдуудын наадмаар ингээд явчих юм уу тий? Тий, бусд аймаг сумдуудын наадмаар явж байна. Угс нь одоо хаанаас гаралтай азар байна? Энэ Төв аймаг. Төв аймгийн. Тий, Төв аймгийн. Төв аймгийн одоо хэнийг вэ? Төв аймгийн одоо бид яг гарлын мэдээ найзаараа дамжуулж авсан юм бас энэ жил азар байна чи. Ийм азар. Аваад одоо удаж байна уу? Ямар? Удаагүй нэ энэ жил авсан, нодлоо авсан. Нодлоо аваа. Энэ одоо хавчиг газар энэ жил. Энэ жил. Тий, энэ жил хавчиг газар. Тий, хавчиг соёл азар байна. Зөв зөв. Өргөмжлөл Эрхэм хүндэт Даштай овогтой Болдбаатар танаа хөдөө аж ахуйн салбарт олон жил үр бүтээлтэй ажиллаж өвөг дээдсээсээ уламжлан ирсэн буянт мал сүргээ өсгөн үржүүлж малаас гарах ашиг шимийг нь нэмэгдүүлэн малынхаа үүрдийн хугацааг сайжруулсан ажил хөдөлмөрөөр сумынхаа машдаг манлайлан Элдэв эрдэнэт хэмээх модон могойчлолын сар шинийн босгон дээр сумын аварга малчны болзлыг хангасан тул баяр хүргэж өргөмжил дурсгалын зүйлээр шагнав. Буянт мал сүргээ өсгөн үржүүлж баг сумынхаа малчдаа манлайлж аймгийн аварга малчин болохыг ерөөе. Жаргалант сум иргэдийн хурлын дарга Ил Алтуйг, Жаргалант сумын сумын засаг дарга Д Амар Баясгалан Оргил 2025 оны 2 дугаар сарын 28 гэсэн өргөмжлөлийг гардуулъя. Аа тэгээд Эрдэнэт мал сүргээ эцэг үлэгдэж ирсэн Эрдэнэт сайхан мал сүргээ өсгөн үржүүлж сум орон нутагтаа малчдыг манлайлан сумын аварга малчин болж байгаа хоёр дүүдээ баяр хүргье. Тэгээ цаашдаад улс аймгийн аварга малчин болоорой. За дурсамж Эрхэм хүндэт 1-р багийн малчин Д Болдбаатар танд. Үндэсний баялаг болсон мал сүргээ тогтвортой өсгөж, эх орныхоо эдийн засагт үнэтэй хувь нэмэр оруулж, сумын аварга малчин болсонд баяр хүргэж, нэгдүгээр багаас сонгогдсон хурлын төлөөлөгчдөөс дурсамж, дурсгалын зүйл хадгалуулав. Эрдэнэт мал сүргийн тань буян хишиг арвижин дэлгэрэх болтугай. Сумын иргэдийн хурлын төлөөлөгч Алтанхуяг Ундармаа, Цэвэлмаа, Цэрэндорж, Бадамдорж 2025 оны 2 сарын 25 гэсэн байна. За. Айны шоды мөнгөн төрүүчээ аммагалан хоозон тайсви аавын сэтгэл шиг өвгөн ээжийн сүү шиг сүлэн дотнаас холын холоос далэж хонгийн долготой намар намрын шаргал өдрүүдээ надаж чулсан сүрэг нутгийн жаалхан хунтайнорэ нууцхан сэтгэл дайн тэгээд буцах юм аа холын холоос далаж 홍 норэ. Үлжээг одоо ингээд барихад бас газар буур бас их сонгохоос авахуулаад тэгээд малчдын бас их нарийн ухаан явах байх тий. Тэгээд энэ одоо салхи малхинаас арай нөмөрдүү тэгээд наран дээвэр ингэж л барьж байгаа юм даа. Аа нар одоо эндээс гарна. Нар руу гаруулсан. Нар руу гаруулсан. Нарныхаа урдаас харсан л. Жавар одоо энд бас хэр байх вэ? Жавартай. Эндээс айхтар айхтар дардгийг. Аа. Гарч ирэхэд бол бараг нь хүйтэн цагт бол тэгээ хацар тавиад энэ хөндийн оёд бол энэ их үүдэнд бол хацар долоогоор гарч ирнэ дээ бараг. Тийх үү. Энэхүү айхтар жавар. Улаагаад гарч ирнэ. Зүгээр болчих. Инээдээ гарч ирэхээр зүгээр шал өөр. Тэгээд ийшээрээ л хацрын улаан өнгө болох. Хоньны тэр хашаанд бол буурч шиг Тэгээд сайхан жил байна. Талаа өхөр ирж байна үү? Сарлаг. Сарлаг хайнаг. Хайнаг чинь сарлагын Монгол бухад дахаар яг тий энэ хайнаг хайнаг гарна тий. Ортон болоод ирэхээр чинь хайнагнаас гараад хайнаг наран болоод ирнэ. Аа. Эдэлгээний юунд ортон бол. Хайнаг бол ер нь сүүний чиглэлээр. Хайнаг Оо ер нь тэгэл эдлэгээ. Одоо ингээд эднүүд эдлэгээ. Сүүтэй. Аа. Одоо ингээд ер нь шараа нүүдэг хүн одоо байхгүй бол шар хөдлөхийг баг мэдэхээ байх гэдэг дээ одоо сүүлийн үеийн хүүхэд бол. Зөв зөв. Тий. Зарим морд бүр зугтаад исэн яахлаар тэрэг хөллөхлөр өргөж шуугаад Тэр явахгүй. Үхэр тэрэг үзээгүй. Үхэр тэрэг үзээгүй зугтаах нь зугтаагаад байсан. Өргөж шуугаад. Хөөгөр. Эндээс жавар орж ирэхийг тооцоолоод ийшээ явахыг тооцоолонгуутаа Энэ хотууд одоо юуныхаа өвлжөөнийхээ амыг бол уруудуулсан байна жавар ур. Ингэж яваасаа Энэ их нарийн тооцоол юм шиг байгаа юм. Энэ одоо манай нөхрөө аав ээж нь л барьсан. Тэгээд 3 оны барьсан өвлжөөл. Энэ хэдэн үе явж байгаа бөөрөө? Хоёр дахь үе энэ. Хоёр дахь үе дээр. Өө зөв. Айл болоод 21 жил болж. 21 жил болж байна уу? Энэ өвлжөөдөн дээр байнга ингээл. Аа. Миний үг их тэгээд уламжлсан малаа маллаад явна даа одоо. За. Сайхан энэ малыг маллаа тэгээд аавынхаа мал маллаж харж байгаа сте. Морио сайхан яах хэрэгтэй. Морио идэх хэрэгтэй моцыг л унаад байдаг. Морио. Малдаа давхиад. Тийм ээ. Дэлхийн залыг эзэлж явсан Чингис хааны үеэс ингээд одоо бид нарт ингээд уламжлаж өгдөж ирсэн өгдийн адуу морио гамнаж хайрлаж, тийм ээ, давх газаа давхиж, шажилах газаа шажилж ингэж явах ёстой шүү дээ. Мэдээ минь үү? За. За ингээд одоо морь гэдэг юм чи одоо малын морины толгой согч болохгүй. Ойлгосон? За. Мориндоо хайртай байх ёстой. Тийм ээ? Аа. Туулмаа бяо мягоо хашин. Тэгээд одоо тэгээд үнэнийхээ дийлэнх ижтэйгээ үзэн. Туулаг өгч оны үед шилжирнэ шүү дээ. За. Шилжиж явж тугалдаг хүний байгаа. Мал дагуул ам тосдоно гэж. Малын буян бол яахан ч үдээ минь. За түлээгээ хаймаас юм. Одоо түлээгээ оосоо гээд малдаа явна да. Уудаад явдаг юм. За ингээд түлээгээ оруулаад байгаа. Одоо тэгээд үхэдтэй. Миний одоо хувцас өмсөөд морио хэмээж байна. Үхэдтэй явна шүү мэдөө. За. Миний үе түлээгээ бол усандаа явна одоо ус тасаахгүй. Одоо найз хийж байна. За доош. Өргөмжлөл. Эрхэм хүндэт Мэнд овогтой Санжаа танаа. Эцэг өвгдөөс уламжлан ирсэн Эрдэнэт мал сүргээ өсгөн үржүүлж баг самынхаа малчдыг мандайлан 1000 толгойд хүргэсэн тул амжилтыг үнэлж мянгат малчныг гэрчлэгээ олгож өргөмжил тодотголуулав. Танд болон танай гэр бүлд эрүүл энх сайн сайхныг хүсэж Сум аймаг сумын аварга малчин болохыг хүсэн ерөөе. Жаргалант сумын Эрдэнэ хурлын дарга Ил Алтанхуяг, Жаргалант сумын засаг дарга Д Амарбаяцгаlan 2025 оны 2 дугаар сарын 28 гэсэн мянгатын өргөмжлөлийг гардуулъя. За. Улсын аварга малчин болоорой. Аймгийн аварга малчин бэлдсэн байгаа улсууд байгаа. Хорой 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 хорой. Хорой дахьтай жоохон сул гэж байна. Хорой хорой гэж. За алдсан. За. Амар төвшин дарга. За мянга малчны өнөглөхийг та бүхэнд танилцуулъя. За сумын мянгат малчны өнөглөх дугаар номер 8 Мэнд овогтой Санжаа таныг мал аж ахуйн салбар үр бүтээлтэй ажиллаж амжилт гаргасныг үнэлж сумын мянгат малчин толны өнөглөх тэмдэг болгоо. Жаргал сумын засаг дарга Амарбаяцгалаа гэсэн тэмдэг байна. За ингээд байхад улсын сайн малчин, улсын аварга малчин болоосой гэж. За. Ёо таны. За. За хорой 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 хорой. За баярлалаа. За. За баяр хүргэе. За баярлалаа. Та Малын буян сайхан. За ингээд. Төрийн бас нэг сайхан буян байна. Тийм ээ, төр түмэн олон тэгэл сайхан ханийн буян үр хүүхэд тэгэл аав ээж ах дүү нарын буян л да тэгэл. Гэр бүлээрээ л одоо хамтын одоо зүтгэл хөдөлмөр шүү дээ тийм. Яг одоо би чи том бандыгаа бор багасаа зайлвал мал цуг дагалаа одоо тэгэл. Одоо 25 хүрч бай тэгэл. Хамтдаа цуг л зүтгээл энэ тэ зүтгээл идэв болж байна дөө. Ёстой 8 настаас 80 настай буурлаа гэдэг шиг л одоо нэрээ гэр бүлээр л одоо тэгэл хөдөлмөр зүтгэлж ижил одоо тэгэл гардаг ажил шүү дээ. Тэгэхээр завгүй. Сургууль соёл ажил төрөл гээл ярих юм бол юу муутай л дээ. Гэхдээ яг мал эдээгээл ер нь хар багасаа л ингээл зүтгэж явсаар байгаа л ингээл тэгж хэрэгтэй болоод ингээд явж мал дагасан хүн тэгэл их буян дагуул юм. Тийм ээ. Тийм ээ. Тэ. Их хөдөлмөр тийм ээ мал мална гэдэг. Үгүй юу. Одоо хичнээн хошуу малтай байна. Ер нь тэгэл. Дөрвөн хошуу малтай л байна да. Дөрвөн хошуу малыг маллах чинь дөрвөн өөр ухаан гаргах. Тэгнэ үү? Аа яг. Мал болгон өөр өөр. Тийм. Богоо дагаад явах гэхээр чинь тэгэл адуу үхрийнх нь бас юу тохирж өгөхгүй бэлчээр уснаас өсвөлэл. Тэрний тэгэл бэлчээрийн зөгтөн. Зохицуулна тэгэл. Маллах ухаан тэгэл. Малчин хүний нарийн ухаан гарна. Тэ. Одоо тэгээд хавар болоод мал одоо тэгэл төлдөөд ихэрлээ гээл шүү дээ. Ажил ундарна да. Тэгнэ одоо үнээ дуглал эхэлсэн байна. Тэгэл одоо Сумын аварга малчин хэдэн онд юм шүү дээ? 18 онд болж. 18 он өргөмжлөө тий. <coughs> Тий. Дараа аймгийн аварга малчин. Тий. Тэгэл одоо мянгат малчин бол. Одоо мянгат малчин. Мянган малтай болоод ирэхээр одоо гэхдээ мянган малыг болгохын тулд одоо худалдаж аваад тоог нь бүрдүүлэхдээ гол нь яг нөгөө маллаа маллаад өөрсдөө ингээ үржүүлээд ингээ явснараа чанар шүү дээ тийм ээ. Тийм ээ тий. Тэгж л одоо дүгнж яваа тийм ээ. Яг үнэн. Тий. Нэг зуны цагт ирж нэг хоёлоо нэг сайхан. Хонинд нэг явна бэ нэг. 100 хүрээд 3 өдөр нэг туслах малчин хийнэ. <laughs> 100 хүрээд ирвэл болоод явчихнаа. Уудулэн нийлэн харагдаад Умрын цэнгэр хангай юмаа хөө Ундах нойронд зүудлэгдээд Усын усан нутаг минь хөө хангай хан амен сүргэ хариулсан нутаг хөө халахын сарангоо эжэн сүгэлсэн нутаг хөө Орон олон шуган урсаад мөнхийн цэнхэр хангай минь хөө Мөр гаргаж тоглож өссөн мөрөөдөл болсон нутаг минь дээ хөө хангай наран хан амен сүргэ хариулсан нутаг хөө халахын сарангоо эжэн сүгэрсэн нутаг хөө. За сүрэг тархан сайхан үлдэж байна уу? Сайхан үлдэж байна. Сүрэг тархан сайхан үлдэж байна. Сайхан үлдэж байна. Энэ чинь манай нэг зурагтаар гараад байдаг дүү юу юу? За тэгээ үзээд байхаар дүүрээд ирлээ. Үзээд байхаар зураг ингээ яваад байдаг дүү. Аа. Байх чинь. За тэгээ сайн явж гэнэ үү? Аа сайн явж байна. За тарган сайн үлдэж байна уу? Сайхан за сүрэг тархан сайхан үлдэж байна уу? За тарган үлдэж байна. Тарган сайхан үлдэж байна, тарган сайхан үлдэж байна. Тарган үлдэж байна. Энэ жил сайхан үйл гарч байна. Энэ жил сайхан үйл. Сайхан үлдэж, сайхан үлдэж байна. Одоо чи яах чинь? За ажил өндөр да. Нэвтрүүлэг үзээл байна уу? Үзэлгүй яа. Байнгын үзэн штэ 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 гэж. Байнга үзээд байдаг хүмүүс бол хүрээд ирж байна. Харин тийм юм шиг байна. Тийм манай аавыг Ихэр ядам гэдэг хүн байсан. Энэ Арангай аймгийн их жаргалант гэдгийг байсан энэ 10 дугаар багийн дарга олон жил хийсэн. Аа за. Өөр насаараа хийсэн арал. Тэгэл манай ах нар энд манай том ах энэний аав нь энд олон жил байсан. Тэгэл бид нар ингээл үе дамжаал. Өнөөдөр Манай манай энэ төрсөн ах байгаа. Сумын аваргуудаас айлчин болсон юм. Одоо малын буян. Малын буян. Цагаан идээ эзэндээ сайхан нэрийг өгдөг, цолдог сайхан мал дагсан хүн. Би одоо энэ хэдэн хүүхдүүдийг ядахдаа ийм ундаа ууж байхаар ядахдаа нэг тараг аяга тараг цохлоо уугаасай гэсэн зорилттой тэгэл за ямар ч үг байсан сумандаа тэгэл сүү цагаан идээгээр үзье гээд. Одоо тэгэл малаа харж байгаа одоо тэгэл одоо цагаан идээгээл тэр одоо яс сайтай л. Тий, ямар ч байсан кальцтай тэгэл хүүхдийн шүд ам ясны сэргэжил тэрний ядахдаа урьдчилан сэргийл. Хэдэн ач нараа ядахдаа нэг цагаан идээн дээр байлгах тийм зориултаар тэгэл. Монгол үхэр нь ямар үхэр вэ? Тий, сэлэнгийн нэг мах сүүний шигэлтийн нэг цагаан толгойт байдаг штэ. Тий. Тэрнийг одоо энэ угаасаа энэ юу Төв аймгийн цээл юугаар ингэж үржүүлэг хийж байсан шүү дээ. Ерөөс гол цөм нь Төв аймгийн цээл Булганы Орхон туул энэ тэрд авчирсан. Тэрнээс би 10 тоглолтоо өнөө авчраад. Тэгээд Мон бильярдын хэдэн юу явс тэр ерөөсөө яг ингэсэн зүгээр партай байсан байдаг юм бол. Тэгээ би бүр төв рүү ороод бүр чадхаа байгаад бүр төв рүү. Ерөөсөө үндэ болохгүй. Тэгээд төв рүү оруулсан. Тэгээ одоо энд хэдэн Монгол Мон бильярдын хэдэн юу зүгээр цагаан толгойд мах зүүнний чиглэлийн цагаан толгойд хэдэн Монголдо бүр дасцсан цээлээс авсан. Махны гар чинь сайн биз? Махны гар одоо Монголоос бол хамаагүй илүү. Илүү. Тий. Ямар ч байсан нэг Монголын эр соёолон гүйцэцэн үхрийн биетэй хүнээнүүд. Тэгээд ер нь бол тэгээд малчин хүний тэгээд нэг малыг нэг байгальд нь дасгах маллах ухаан ер нь байдаг юм байл. Ямар ч малыг бол тэгээд ямар ч газараа тэгээд дасгачихдаг тэр малчин хүний бас нэг ухаан гэж. Мал маллагч одоо тэгээд бүхэл бүтэн том шинжлэх ухаан гэж яриад байгаа. Харин тэгэлгүй яах. Угаасаа дээр үеэсээ тийм авчиргаа гарлаа. Өргөмжлөл эрхэм хүндэт Бямбарынчуун овогтой Жаргалtanаа. Хөдөө аж ахуйн салбарт олон жил үр бүдээлтэй ажиллаж, өвөг дээдсээсээ уламжлан ирсэн буянт мал сүргээ өсгөн үржүүлж, малаас гарах ашиг шимийг нь нэмэгдүүлж, малынхаа үйлдвэр бусыг сайжруулсан аж төлбөрөөр сумынхаа малчдыг манлайлан элдэв эрдэмтэд хэмээх модон могой жилийн сар шинийн босгон дээр сумын аварга сайжралын бослог хангасан тул баяр өргөж өргөмжлөл дурссан зүйлээр шагнав. Буянт мал сүргээ өсгөн үржүүлж, баг сумынхаа малчдыг манлайлж аймгийн аварга сайлчин болохыг ерөөл өргөе. Жаргалант сумын иргэдийн хурлын дарга Ил Алтанхуяг, Жаргалант сумын засаг дарга Д Амарёсгалан Оргил 2025 оны 2 дугаар сарын 28 гэсэн өргөмжлөлийг гардуулъя. За. За, аймгийн аварга сайлчин болоорой. За, ерөөл тэрч. За ингээд эцэг өвгдөөсөө уламжлагдан ирсэн бидэд мал сүргээ өсгөж ашиг сэмийг авч сумынхаа сайчдыг бас манлайлж сум орон нутгаас зохион байгуулж байгаа ажилд оролцож ингэж яваад сумын аварга сайлчин болсон Жаргал эгчдээ бас баяр хүргэе. Гэр бүлийн хүнд нь бас баяр хүргэе. Ингээд цаашдаа аймгийн аварга сайлчин, улсын аварга сайлчин болохын ерөөл өргөе. За, баярлалаа.